Засгийн газар хоорондын оюутан солилцох Грэни дагуу Болгоро, Вьетнам, Казахстан, Куб, Лаос, Рүүм зэрэг 6 улсад суралцах 2021-2022 оны төлөх хөтөлбөр зарлагдлаа. Цар дахлын нөхцөл байдалтай холбогдуулан сонгон шалгаруулалтыг захимаар зохион байгуулж байна. Энэ жилийн тухайд багтааны оюутнуудыг тэтгэлэгт хамруулна ингээдтэй үндсэн шалгууруудыг багсгажээ. Тухайлбал Куб улсад амгаах ухааны чиглэлээр 1 оюутан, Болгар улсад хөдөө аж ахуйн хүнсний инженерчлэл чиглэлээр бакалаврын төвшөнд 3 оюутан, магистрийн төвшөнд 4 оюутан, докторийн төвшний сургалтанд 1 оюутныг хамруулах юм байна. Харин Вьетнам улсад олон улсын харилцаа, аялал жуулчлал, хүнсний инженерчлэл, амгаах ухаан, соёлын өвийг сэргээн засварлах, усны нөөцийн менежмент, сэргээгдэх эрчим хүч зэрэг чиглэлээр бакалавр, магистр, докторантур нийт 15 оюутныг багтах юм байна. Казахстан улсад Монгол улсад нэг шаардлагатай 37 мэрэгжлийн давуу бакалаврын төвшний сургалтанд 15 оюутан, магистрийн төвшний сургалтанд 5 оюутан, докторийн төвшний сургалтанд 5 оюутныг хамруулна. Харин Лаос улсад бакалаврын төвшний сургалтанд 8 оюутан, магистрийн төвшний сургалтанд 1 оюутан, Ром улсад Монгол улсын нэг шаардлагатай мэрэгжлийн чиглэлээр бакалаврын төвшний сургалтанд 2 оюутан, магистр докторийн төвшний сургалтанд 2 оюутан тус суралцуулгаар тэтгэлгийг зарлжээ. Эхний шатар бол бүртгэлийн асуудал байдаг. Бүртгэлтээр ерөнхийдөө хэр хүүхдүүд үн зөв материалуудаа бүртгүүлсэн, бүртгэлүүдийг олгосон, яг шаардсан материалуудыг зарим хүүхдүүд болохоор байхгүй материалаа өөр материалаар орлуулчиход байдаг аахгүй. Тэгэхээр бол шаардлага хангасан материал бүртгэл эдрийгээ үн зөв хийсэн гэдгээр бол эхний шалгуулалт явагдчихж байгаа. Хоёр дахь шалгуулалт нь болохоор тусгай ажлын хэсэг гардаг. Тухайн улсын элчин сайдын яамнаас бол төлөөлөл бол ордог. Тэр төлөөлөл нь хамтарч тодорхой хэмжээний хүүхдүүдийн материалуудтай танилцаад үзүүлэлт болгон дээр үнэлгээ өгдөг. Тэр гурав дахь шарт нь болохоор ярилцлага байдаг. Ярилцсан дээр хүүхдийн төлөвшил, цаашдын ирээдүйн төлөвлөгөө, зорилго, одоо тэрүүн дээр юу хийх ёстой вэ гэдэг тэр бүх юм бол гарч ирдэг. Куб, Болгор, Вьетнам, Лаос, Рум зэрэг 5 орнд суралцахад гадаад хэлний мэдлэг шалгахгүй байна. Учир нь оюутнд суралцахыг хүсэж байгаа тухайн улсынхаа ихтэй сургуульд 1 жил хэлний бэлтгэлд хамрагдан үндсэн ангид дэвшин суралцах боломжтой юм байна. Харин Казахстан улсад суралцахыг хүсэж байгаа иргэд англи хэл, орос хэлний B2 түвшний мэдлэгтэй байх шаардлагыг тавьж байна. Хэлний шалгуур дээр бол ерөнхийдөө энэ 6 улс бол мэдээж бол хэлний бэлтгэлтэй. Тэгэхдээ мэдээж аль ч улс дээр хүүхэд гадаад руу явж байгаа хэлний бэлтгэлтэй гэхээр тодорхой хэмжээний анхан шатны англи хэлний төвшин бол байх ёстой. B2 төвшин тийм. Англи хэлний төвшин байхгүй бол тухайн улсад хэлний бэлтгэлд очисон ч гэсэн хэлийг суралцах бол боломжгүй. Тийм болохоор бол англи хэл бол заавал байх ёстой. Сэтгэлэг хөтөлбөрийн бүртгэл энэ сарын 22-ноос 4-р сарын 9-ний өдрийн 12 цаг хүртэл цахимаар явагдана. Цар тахлын нөхцөл байдлаас хамааран сэтгэлэг хөтөлбөрийн сонгон шалгуулалтыг онлайнаар явуулах юм байна. Сэтгэлэгт хамрагдахыг хүссэн иргэд боловсролын яамны цахим хуудсанд хандаж дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой юм байна.